хайж шүү за. Би ч ихсэн. Үш. Хүү яаж аа? За гайгүй үсттэй. Базраха. Ашид. Энэ чинь гэдэг юм дөө. Бацрын юм аа. Хууга. Нэрийн миний төрсөлөө төрүүлж байгаа шүү дээ. Надад ямар бэл өгөхч байгаа арай. Тэр нууцаа. Яасан бэ? Ууралцсан. За за арай гоочлаарай. Харин чинийхээ төлөө бүгдийг хийж чадчих шүү дээ. За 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 за. Ада тэр энийг нь энтэй холбоцно гэсэн үгтэй даа. Үгүй яач вэ? Таймсах, таймсах. Одоо яах вэ тэгээд? Би чи би энийг энийг одоо жоо хайраа. Одоо жоо. Эмба. Би энэ яаж ийн? Ямар нэгэн завар байна эмчтэй хэлээрэй. Эхнэрийн зүгээр зүгээр их. Миний Сүлэгч аа. Бири ихтэй. Зам юм ба. Тэний эмчилгээ дууссан. Хайрул болсон. Би амьдрмаар надад одоо амьдрал гэж байхгүй. Өмнө надад гэр бүл, ад жаргал, бүхэл юу яриад байгаа? Хүнд чинь сэтгэлийн гар гэж нэг юм байдаг юм. Чи чи хүүтэн юм шүү дээ. Одоо тавширцай. Тэр ирэмтэй гэдэг нь мартцаа. Тэр чи ирэмтэй шүү дээ. Сууч. Ма. Цаа. Уулта. Уулта. Чиш нэр ууж чадахгүй л. Яг одоо манахас юу? Чи юу чилдэ? Эсвэл та хэлдэг ах. Чи яа дутхгүй? Би ийм зэрэмдэр ношоо дүүгээ хайрлуулж халамжуулж чадахгүй.
Ийм үед л нэг нэгийгээ түшиг ёстой байдаг юм шүү. Хийсэн бүгдийг минь хийн гэж чи ямар